За, уцхан Keydrop-ын зураг хижээнүүдийн дараагийн дугаар тавтай морил. Бид нэр anime case-үүдийг нээж байгаа. Anime case-нууд бол эхний хоёр case-нууд маш ашиг муутай байсан. Эхний хоёр case-ийг бол мань бити задлаарай гэсэн байгаа шүү. Үзээгүй бол те. Ер нь бол хамгийн эмтэх хоёрын бити задлаарай. Одоо хэмтхнаас 3 дахь нь буюу 333 долларын үнэтэй Double Flash гэх нэртэй case-ийг задлах гэж байна. Тэгэхээр ашигтай хэрэг алдaltaй үзье. Бас дотны юу байгааг нь харъя л та. Keydrop нь Counter Strike дотор байдаг case-нүүдтэй адил case нээдэг loot box item. Та бүхэн үнэгүй case-ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin-ийг upgrader-аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin-ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчтэй хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo кодыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin-үүд нэг л хууч санагдаж байна. Унгаас нь эсвэл зүгээр л өөрчлөсөн skin-ээс солих арга болохгүй л Fire Swap-тай танилцсан. Солбороо skin-үүдээ сонгоод авмаар байгаа skin-үүдээ шууд ав. CDS promo код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худлаад авчихсан болох юм байл шүү. Бичлэг болгоны өмнө зааж өгөх ёстой нэг зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр giveaway тэрхэн оролцох бай. Giveaway-д оролцохын тулд хамгийн түрүүнд манийха promo кодыг ашиглаад депозит хийсэн байх ёстой. Энд чи giveaway хэсэг дээр нь CDS гээд одоо манийха promo кодыг ашиглаад apply хийн. Тэгээд skin-ээр байна уу, одоо хүссэн төрлөөрөө одоо чи депозит хийн. Тэгээд giveaway-д оролцох боломж оролцсноо гэсэн үг. За, giveaway хэсэг рүү оронгуудаа одоо чи депозит хийсэн байна гэж бодъё. Giveaway хэсэг рүү ороод CDS гэсэн хэсэг рүү орох юм бол манийх нь одоо байгаа active giveaway дарагдаж байна. Одоо манай болонгод ороогүй байгаа хоёр giveaway. Энд чинь join дарах юм бол энэ одоо entries. Манай өмнө депозит хийсэн байсан болохоор одоо үнэгүй орж байгаа гэсэн. Яг одоогийн байдлаар бол нэг 59,200 300 долларын giveaway бол active байна. Тэгээ энэ giveaway-д бол ерөнхийдөө өдөр хүрэхгүй хугацаанд ер нь бол задраад байлаа. Ойролцоогоор нэг 12 цагт хүн дүүрээд, тэгээ нэг 36 цагийн дараа яг задарч байгаа юм да. Тэгээ мань сая ингээд list-ээ гүйдэж үзтээ, маань 9 сарын 1-ээс хойш ингээд харах юм бол одоо өнөөдөр 9 сарын 26, бараг нэг сар шахуу хугацаанд яг 65 giveaway хийсэн. 66 giveaway хийсэн байна. Тэгээ энэний дүнгээ маань ингээд бодсон чинь ерөнхийдөө бол 75 мянга орчим долларын giveaway хийсэн байна. Тэгээ нэгсэндөө 9 сарын 1-нд энэ 50 долларын депозит хийсэн байсан тохиолдолд энэ бүх giveaway чи оролцох боломжтой байсан гэсэн. Тэгээд одоо 10 сар ч гэсэн ер нь бол дахиад ийм giveaway явна гэсэн. Магадгүй чи энэ бичлэгийг үзэж 11 сард үзчихвэл дахиад нэг иймэрхүү хэмжээний giveaway явж байна. За, тэгээд giveaway-д оролцох арга сурсан байх. Бичлэгэнд орцгаая. Double slash. За, унж бол хамгийн үнэтэй юм болгоод M4 A4 X-ray. Би бол энэ skin-ийг маш царай муутай гэж боддог. Би энэ бол авахыг хүсэхгүй байна. Specialist Gloves Fade бас унах боломжтой. Гэсэн чинь унах шанс амар бага юм байна уу. За, anime case-нүүд бүр утаан биш үү дээ. Ёндороод авч тийм болов. За, бид нар 100 задлаад 333 доллар хэрэгтэй. Бум, 1 2 3 4 5. Оо, 6. Nice, 7. Nice, 8. 9. 10. А бид нар 50 задлсан 166 долларыг. Okay, одоогийн байдлаар 36 долларын алдагдaltaй юм байна. 2 3 4 5 6 7 8 10. За, өрийг задлаа. За, миний анзаарч байгаа энэ case өмнөх хоёр case бол хамаагүй дээр байна. Гэхдээ 333 долларыг 20% депозит бонус алдсан юм байна. Okay. Өмнөх хоёр case бол хамаагүй дээр юм байна. Joker mode нь 72 долларын үнэтэй. 3 skin дутуу, X-ray унах магадлал нь бол нэлээд өндөр. Гэхдээ X-ray-ийн гол нь Max Win биш. Max Win-гүй case-ийг Joker mode-оор задлах жоохон яа л гэдэг юм да. Яг гэхдээ Max Win-тэй case-үүдийн Joker mode үнэтэй л гэдэг л та. Okay, хоёр gold. That's nice. Ашиг хийсэн. Нэг gold. That's good. What the fuck? Chaticos file market fade үнэтэй юм уу те? Дахиад ашиг хийсэн. Одоо X-ray авчидах уу? Тэгэл болоо. Ямар их унах дуртай юм бэ? За, сая бараг л money back. Гэхдээ нэг 20 30 доллар дутчих боллоо. Мэн юмнуудаа зараагүй ич шиг болоо те. Сүүлийн 20 skin-ээ mark-лж байгаа үнийг хараад. 1415 доллар болсон юм байна. 20-ыг задлахад 1444. Ер нь бол money back хийгээл дууссан юм байна. Okay. Kind of okay case. Мэн оргийн чи ашиг хийж өгөх. Money back хийгээл дууссан юм байна. Оо. Oh my god, энэ бас X-ray байсан байна. Okay. This case is actually good. Өмнөх хоёр case бол шал мя case байсан. Амар гоё санагчлаа. Өмнөх хоёр case үнэхээр утаа байсан шүү, boys. Okay, double slash. Энгийнээр задлсан ч давгүй. Яах вэ те? Давгүй. Joker mode-оор задсан ч харин бас нэлээд ашигтай байлаа. That's good, that's good. За, Cody, Waffle, Lilo, Nyok, Anon. Энэ нэг л амар сон жижиг харагддаг болсон байна те. Update ороод амар 3 9 3 battle ингээ үзэл жоохон онцгой харагдах юм да. Жоохон zoom лч үү? Аа, zoom лсэн чи одоо нэг аятайхан skin үүд. Oh! I love that. Ингээ дүүр харуул арай гоё харагдаж байгаа байхгүй. Яга юм жижиг болгоцсон бөөм. Энэ skin үүд ингээ хоёр тийш нь жоохон сунгаа том мом харуулвал гоё шүү дээ. Emperor онсон. За, ер нь амар давгүй эхлээд байна. Гараа сайн бол барай сайн. Come on. Ер нь ашиг хийх гээд байгаа юм биш үү? Хм? SG G3 SG-гийн 8 доллар skin байдаг юм байна. Come on. That's fine. За, 33 долларыг. Ooh. Okay. This case is good. Nice. За, 3 нь шарлаад эхэллээ. Гараа сайн бол барай сайн. Дахиад нэг шарлж байна. Эргэлт болгон дээр л шарлж байвсай. За, энэ шарлахгүй нэ. Энд ч шарлсан баха. Оо, энэ ч бас шарлж шít. Энэ visual bug байгаад лээ. Наа доош харахгүй шүү. За, тал талдаа 100 доллар дагуулах хэрэгтэй шүү дээ. Тэгвэл 2x нэмэх үржүүлнэ. Come on. Max win байна. За, давуугаа алдчихлаа. Гэтэ гайгүй. Хангалттай барьж болохоор давуутай. Гэтэ тэ барьчих. Come on. Барьсангүй. Оо, барай шаалаа. Okay, яг л 2x. За, энэ case ер нь таалагдж байна. Ер нь таалагдж шүү. Double юу лээ? Double slash joker. За, 8-аар battle даг болно. Бичлэг бас хэтэрхий урт болоод байгаа юм болов. Аа. Аа, бичлэг ер нь бол хэдэн минутын урттай байв зүгээр юм санагдаж байна. Тэгээ 10 case онгоохыг ингээ те нийтдээ 40 case онгоохыг хүлээж ирснээс 32 case онгоохыг хүлээсэн арай дээр үү юу гэж бодож байна. Яг 10 гэдэг тоо чинь нэг юм стандарт тоо шиг болохоор тэгээд мань 10.1 гэдэг дүүсээ. Айл X-ray унгаагаад тэрийг нөхөх гэж бид бөө юм болж идчихээс. Оо. Болж гин, болж гин. Гоё байна. Гоё байна да. Манайхан бол норм байсан. Нормо бүр давуулан биелүүлсэн. Оо! Nice. Оо. Ямар гоё юм бэ? Oh, this case good. Би яг нөгөө аккаунтаараа skin deposit байгаа маань нөгөө аккаунтаар 2000 гаруй доллар тоглож байгаа. Энэ case ийг онгойлгоод онгойлгочоор л юм байна. Okay, таалагдаад шүү надад ер нь. Okay. This case is good. Yeah, I'm loving it. Өдрийн минь deadlock invite хийгээд өгөөрэй гинэ. Мань хийсэн штэ. Solid энэ ч гүгэлж гин. Энд ч Cody маань хоёр гүгэлж гин. Yes, this case good. Энэ battle ыг маань ядагчлаа юм шиг байна. X-ray унгаачлаа байж. Аа, тэгсэн чи за боломжгүй болцсон. Гэхдээ айл бас амар авах гэдэг шиг байна. Yes, this case good. Энэ юм задлах юм байна. 3 их шашлаа шүү дээ. Very good. За, giveaway болонгууд мань юу хийх вэ гэвэл хаастай. За, сүүлийн хэдэн giveaway жоохон том giveaway байсан чинь энэ удаагийнх нэг арай жоохон жижигхэн giveaway. Аа, жижигхэн зүгээр 160 доллар гэдэг те. 2 доллар депозит хийгээд giveaway-д оролцох боломжтой. Одоогийн байдлаар 12 giveaway, нийтдээ 66 орчим мянган долларын giveaway байгаа юм биш үү. За, энэ case их давуу case нөө. Өмнөх хоёр case шал тийм case л гэж маань хэлсэн. Өмнөх бичлүүд үзээгүй бол баг үзээд ирэхгүй шал тийм бизээ. Үзэл үзэхгүй та яг үндэ ямар хог унж байгааг харуул харахгүй. Тэр case бол их давуу case шүү. Тэгээд үлээ дараагийн бичлэгээр уулзъя. Bye.